За өдрийн төргийн бизнес ян подкастын сонсогчдод бас үзэгчдод бизнесмен их редактор даваад орж байна. За ээлж дугаараараа би өнөөдөр нэгэн бас онцлог зочныг ураад байна. За өнөөдөр цуслангийн тухай ярин за одоо хичээлийн амралт эхэлсэн байгаа өнгөрсөн 7 хоногоос багийн гишг маань амраад эхэлчих болоо тий. За тэгээд цуслангийн сэдвээр ярихаар мөрөөдөл цуслангийн үүсгэн байгуулагч захирал цогт магнаг ураад байна өдрийн төргийн. За өдрийн манд подкастнда бас урьсанд баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр цуслан гэхээр надад бас сонирхолтой санагдж байна. Ягаад тэгэхээр бол энэ маань бас одоо яг албан боловсролын хажуугаар бас тий хүүхдүүдийг ирээдүйн хойчвыг бэлтгэхэд бас нэг чухал ураг гүйцэтгэдэг юм одоо институт гэх юм уу тий. За Монголд одоо бас бараг 100 жил болж байгаа юм бас одоо ийм сургалт хүмүүжлийн нэг хэлбэр тийм ээ. За тэгэхээр ер нь яг зүгээр эхлээд би зүгээр манай подкаст явуулга бол одоо эцэг эхчүүд голдуу чиглэж өгж байгаа юм мессеж явах хэвээр. Тэгэхээр орчин үеийн яг туслан гэдэг энэ ойлголт нь бас хэрхэн өөрчлөгдөж байгаа тий. Тэгээ бас нийгэмд ямар үр гүйцэтгэх болсон гэдэг дээр бас эхлээд ийм нэг тань мэдэх олбогдолтой мэдээлэл өгөөч. За яг таны хэлдгээр хүүхдийн туслан болохоор албан бус боловсролын төв гэж ер нь явдаг. За хүүхд нөгөө сургууль дээр бол албан боловсролоо авч байгаа шүү дээ. Тэн дээр академик мэдлэгээ авч байгаа бол яг туслангийн орчинд бол яг хүн болох одоо тэр боловсролыг авч байдаг. За хүүхдүүд хөндлөнгөөс жишээлбэл эцэг эхчүүд ер нь хөвчлэн шийдвэр гаргаад яваад идэх бол туслан дээр очиж бие таа. Өөрөө амьдралд анх удаа шийдвэр гаргана. Тэндээ шинэ найз нөхдөд болно. Өөрийгөө нээн. Олон зүйлийн одоо клуб хөтөлбөрт орсноороо тэндээс янз бүрийн туршиж үзнэ. За жишээлбэл одоо анх удаа тайзан дээр гарч байгаа бол хамгийн анхны тайз нь хүүхдийн туслангийн тайз. Тэн дээр одоо хүүхд алдлаа гэхэд тэнд хинч шүүмжилгүй, тийм аюулгүй орчин бол хүүхдийн туслан байдаг. Тэр тэнд очиж байгаагаараа яг нөгөө нийгэм шин гэдэг нь нийгэмдэр хүн гараад ер нь өөр хоорондоо танилцаал, өөр хоорондоо ажил үүрэг гүйцэтгэж явдаг шүү дээ. Тэгэхээр тэрний одоо яг жижигрүүлсэн орчин бол хүүхдийн туслан. Том болоод ямар хүн болох вэ гэдэг одоо туршилтаа хүүхдийн туслан дээр очиж хийж яадаг байхгүй. Шинэ хүнтэй танилцсан, найз нөхд болоод хамтдаа нэг спорт хөтөлбөрт ороход за би энд нор, чи энд нор гэд хоорондоо ерөөсөө бүх юм яриа шийдээ явчихдаг. Тэгээ туслангийн багш нар бол тэнд зүгээр чиглэлүүлэх үүрэгтэй, аюулгүй байлгах тийм үүрэгтэй орчин л хүүхдийн туслан байна. Тэгэхээр одоо ингээд яг эцэг эхчүүд нэг үе бодвол бас зарим нэг олон эцэг эхчүүд боломжтой болохоор бас нэг хүүхдээ зүгээр нэг одоо хөдөө эмээ өдөр гаргахаас илүү бас нэг тийм тодорхой хугацаанд тусланд явуулчих сонирхол байгаад байгаа шүү. Зүгээр эцэг эхчүүд зүгээр яг зүгээр анхааруулад гэх юм уу зөвлөд хэлэхэд яг одоо хүүхдийн туслан хүүхд ямар одоо хэрэгцээг илүү анхаараа за тодруулалт яг эцэг их болон одоо яг сургуулийн орчинд олж чадахгүй байгаа тэр нэг ямар ур чадварыг туслангаас илүү авах боломжтой бай тээ. Ер нь яг яагаад тусланд явуулах ёстой вэ гэдэг дээр. За энэ дээр яг эцэг эхчүүдээс нэг асуулт асуумаар байгаа байхгүй юу? За одоо ингээд эцэг эхчүүд за сургуульд 10 жилийн сургууль 12 жил сурлаа. За төгсөнгүүт нь би хүүхдээ нэг гадагшаага за Америк ч юм уу, Солонгос ч юм уу, Хятад ч юм уу тэгээ нэг газар руу явуулна. Тэнд нь ингээд одоо мөнгө хөрөмтлүүлэх ч юм уу. За тэтгэлэгт аваад явуул сайн гэд бэлдээд идэг. Тэгвэл тэр тэгж явхад хүүхэд чинь одоо бэлэн үү гэж асуумаар байгаа. Өөрөөр хэлбэл бид нар 18 жил яг хажууд нь байгаад өмнөөс нь бүх шийдвэрийг гаргачаад 18 нас өрөнгөт нь онгоцны буудлын дээрээс баяртайгаа явуулчих чаа тий. Тэгвэл тэнд очиод таньгүйгээр тэр хүүхэд хэрхэн бие авч явах вэ гэдэг зүйлийг та бэлдэж амжсан уу гэж. Тэгэхээр ер нь бол хүүхдийн туслангийн хамгийн том одоо нөлөө гэх юм уу? Таньгүйгээр хүүхэд бие авч явах сурах. Тэр л одоо хамгийн том нөлөөлөл баг. Тэгэхээр их сургуульд нь тэгж бэлдэж хөрөнгө мөнгө одоо ингээд хадгалж байгаа бол хүүхдийн туслангийн төлбөр тэрнтэй харьцуулахад хамаагүй бага байдаг. Бид нар яг тэр донд ч одоо өдрийн 5 удаагийн хоол цай тэр хүүхдүүдийг харах одоо багш тэр орчин унаа даатгал гэх бүх зүйл тэнд багтаашин гэхэд ирээдүйд тэгж бэлдэх зүйлтэй харьцуулахад бидний төлбөр харьцангуй бага. Тэгэхээр юу гэдэг нь зарим нь зуны хугацаанд сайхан үр бүтээлтэй өнгөрөөн хөдөө явуулчихна. За тэгвэл хөдөө байхгүй бол яг тэгвэл зөө гэртээ одоо юу гэдгийг өөрийгөө хөгжүүлээ явдаг. Эсвэл зуны дугуулын секцэд явж байгаа ч тийч гэдэг юм те. Тэднээс ч хүүхдийн туслан шал ондоо орчих байгаа. Хүүхдийг яг л түрүүний нөгөө хэлдгээр нийгэм шиг бие хүн болох тэр суурийг л одоо бэлдээд байгаа. Тэгэхээр ирээдүйд үнэхээр гадагшаага та юу гэдгийг Америкт очиж сурсан чинь хажууд нь та очиж чадахгүй л гэж бодож байгаа бол одооноос бэлдэх хэрэгтэй. 1-р ангиа төгсөөд 2-р ангиа төгсөөд ингээд 100 болгон хүүхдийн туслан зайлшгүй явуулах хэрэгтэй. Тэгжээж хүүхдээ юу гэдгийг бусадтай надгүйгээр яаж харилцаж чинь гэдгийг нь одоо юу гэдгийг нэг ёсны тийм туршилтын лабораторид оруулах гэдэг нь шүү дээ тий. Хүүхд маань надгүйгээр
хэрхэн 5 хоног нэ? Хэрхэн одоо 7 хоног нэ? Гэтэл нөгөө талдаа үнэхээр тэгж яваад ирсэн хүүхдүүд бол шал ондоод юу гэдгийг биеэ даах тал дээр одоо дараагийн төвшөнд очсон байдаг. Одоо юу гэдгийг дөрөв нэг шинэ хөтөлбөрт ороод шинэ юм сурна гэхээсээ илүү нөгөө талдаа нөгөө хүн болох буюу амьдралыг арай нэг ондоогоор харах. За хүмүүс чинь нэрээ олон янз байдаг юм байна шүү дээ. Хүүхдүүд чинь одоо нэлээд одоо миний мэддэг л хүүхдүүд биш өөрөөр одоо янз янзын орчин нөхцөлтэй хүүхдүүд байдгийн байна гэдгийг таньж мэднэ гэдэг чинь тэр хүүхд өөрөөр хэлбэл нөгөө хүн болох бэлтгэл нь хийгдэл явж байгаа гэсэн. Тэгэхээр саяхан сошиал дээрээс би нэг айгүй таалагдсан ишил олж ирсэн. Тэр нь болохоор хүүхд хүмүүжүүлэх гол зорилго нь тэр хүүхдийг танигоор амьдрахад сурах гэдэг. Яг л тийм. Би хүүхдийнхаа дэргэд насаараа хамт байж чадахгүй шүү дээ. Ер нь хэрвээ та үнэхээр ингээ хамт л яваад байх юм бол тэр хүүхдийг нөгөө төлөвшүүлэхгүй жишээлбэл надгүйгээр хүүхэд маань хэрхэн амьдрах вэ? Яг таны хэлдэг тэр зүг байхгүй. Гэтэл зарим эцэг эхчүүдийн хувьд жишээлбэл зарим юу аах вэ? Ер нь тэгэл манай одоо таньж мэдэх хүмүүсүүд дунд ч зөндөө байна л та. Нөгөө ээж аавынхаа хажууд л байнга байж байдаг. Ээж аав нь өмнөөс нь шийдвэр гаргаж яадаг. Эхнэр нөхөр нь за таалагдахгүй дөө наатахаасаа сав гэр бүл рүү хүртэл авч яадаг. За тэгэл нөгөө хүүхэд нөгөө аав ээж шийдэж чинь. Аав ээж байгаа юм чинь болчихно. Болохгүй бол одоо тэтгэврийн зээлийг аваад ингэ чинь. Тэгээ энэ болгон чинь нэг талдаа бол эцэг их хүүхдэд тавьж явуулаад нөгөө талдаа нөгөө хүүхдийг өөрөөсөө хамааралтай болгочих жоо. Тэгээ тэр хамаарлыг бол айл эрт тэр багаас нь л бий болгож явах хэрэгтэй. Тэгэхгүй нөгөө эцэгчүүд ингээл хажуудаал миний алга гүр гэж ерөөсөө ингээл бөөцөлчдөг шүү дээ. Тэгэхээр мөрөөдөл туслангийн хувьд ер нь яг сүүлийн үед янз бүрийн өөрчлөлт явж байгаа шиг зарим туслангууд ингээд хангалтын газар болдог ч юм уу ингээд бизнес модель өөрчлөөд зарим нь ингээд алга болоод зарим шинээр гарч ирж байна те. Мөрөөдөл туслангийн хувьд бас ерөөхдөө яг зүгээр яг бизнес талаас нь тэрсэн те. Мэдээж яг энэ нэг талаасаа бизнес нөгөө талаасаа нийгэм чухал үүрэг гүйцэтгэж байгаа юм сэтгүүл. Ер нь зүгээр яг танаа туслангийн бас яг онцлог нь юу вэ? Тэгээ бас ямар одоо тийм үгдгийн төлхөр уур чадваруудыг хүүхдүүдэд суулгахыг зорилго болгодог. Тэр нэг бизнесийн алсын хараа концепт талаас нь яг юм л. Тий, за зарим эцэгчүүд бас гайхчих магадгүй энэ одоо хүүхдийн байгууллага гэж одоо юу гэдэг яагаад бизнес гэдэг. Одоо яг бид нар ч өнөөдөр нэг бизнес M&A подкастт орж шүү дээ. Тэгээ анх ч гэсэн би өөрөө гайхдаг байсан. Би одоо өөрөө KTMS-ийн бизнес удирдлага мэргэжлэр төгссөн. Тэгээд хүүхдийн цуслан дээр чид эн чинь нэр боловсролын байгууллага шүү дээ. Боловсролын байгууллага бол төр засгаас дэмжих ёстой ч юм уу. Ийм хандлагатай байсан үе байна. Тэр үед бол яг л нөгөө бизнес модель чинь нөгөө үйлчлүүлэгч буюу хэрэглэгчийн хэрэгцээ шаардлагыг хангаж штэ тий. Гэтэл бид нар нөгөө бусдаас нөгөө хамааралтай гэж хүлээгээд ирэхлээр хэрэглэгчийн хүсэл шаардлагыг хангаж чадахгүй асуудлууд гарч эхэлж байгаа. Нөгөө хүүхдүүдийн орчин, тэр хүүхдүүдэд ажиллаж байгаа багш, тэр туслангийнхаа орчин, одоо маркетинг сурчлагаа юу гэдгийг тэр бүх зүйл чинь ингээд ягаадгүй бизнес журмаар явж байж дараагийнхаа төвшөнд хүрэх гээд байгаа. Яг л нөгөө хэрэглэгчдийн буюу өөрөөр хэлбэл ээж аав хүүхдээ ямар орчинд яваасаа гэж хүсэж байна. Тэр хүүхдтэй ямар багш нар ажилласаа гэж хүсэж байна. Тэгээ энэ хүсэж байгаа зүйлийг хангахын тулд бид нар бизнес модельээр явах бол уусаа шаардлага хангаж чадахгүй. Өөрөөр хэлбэл тэр хүүхд аюулгүй орчинд байх хэвээр. Чанарын шаардлага хангасан хоол хүнс хэрэглэх хэвээр. Тэр хүүхдэд одоо бэлтгэгдсэн багш нар, сайн багш нар, өндөр үнэлгээтэй багш нар ажиллах хэвээр тий. Тэр энэ болгон ч ерөөсөө бизнес журмаараа нөгөө цалин урамшуул юмараа л явж ээж хөгж шít. Өнөөдөр бид нар хүүхдийн цусны юм чинь энэ дээр илүү нөгөө сайн дураараа та нараа ажил гэх юм бол нөгөө чадварлаг хүний нөөц чи ирэхгүй байгаа шүү. Тэгвэл бид нар яг нөгөө зах зээлийн журмаараа нөгөө компаниудын олгодог цалин бид нар өгнө. Ингэжээж тэр нөгөө сайн хүний нөөц ирнэ. Тэгжээж бид нар юу гэдгийг чанартай үйлчлэл үзүүлэх болчиход байгаа юм л да. Тэгэхээр энэ нэгдүгээрт бол бид нар яг бизнес модель, бизнес зарчмаар явж байгаа хүүхдийн туслан маань next level буюу та бүхний хэрэгцээ шаардлагыг хангаж ажиллах нэ. За. Тэгээд ингийн тулд нөгөө түрүүний таны одоо яг хоёр дахь асуулт нь яг ямар үн цэнийг тэр хүүхдүүдэд өгөөд байна гэж тэ. За яг үнтэй чинь холбоотойгоор бас л нөгөө бизнес модельээр нөгөө хүүхдүүд ирээд за та нар ингээ аюулгүй сайхан сууж тойроод суугаад ингээ юм яриарэ гэвэл за 30 минут цаг ярьж болно. Гэтэл тэр нь тэгвэл нөгөө ур чадваруудыг олж авахын тулд маш олон төрлийн хөтөлбөрт оролцож, хөтөлбөр үйл ажиллагаанд оролцож тэр хүүхд чинь нэг энэ дундаас нэрээ хүүхдүүд чинь олон янз байдгийн байна. Нөгөө нэг нийгэм шиг процесс гарч ирэх гэдэг шүү дээ. Тэгэхээр энэний тулд
яа харахгүй нь одоо 3x3-ын цагсны талбай, 5x5 хөл бөмбөгийн талбай. За тэгээд нөгөө стандарт тоглоомуудаас гадна олон улс одоо тренд болж байгаа тоглоом хөтөлбөрүүд юу байна? За корнхол, гольф, диск, өөр нөгөө тим билдер багийн ажиллагааны тоглоомууд юу байна гэл жижиг деталь болгоныг л бид нөгөө судалж, нэвтрүүлж орж иж хүүхдүүд өөртөө тэр нөгөө завгүй байх гэдэг. Завгүй байх явцдаа нөгөө таньж мэдэх процесс явагдах гэдэг байна. Тэгээд нөгөө яг манай цуслангийн нэр чинь бас мөрөөдөлчтэй тийм. Тэгэхээр хүүхэд бидний угаасаа алсын хараа зорж байгаа зүйл манай өөрөө ч нөгөө хүсэл мөрөөдөлтэй хүүхд Монголын ирээдүй. Тэгэхээр бид нар хүүхдийн цуслангаар дамжуулаад хүсэл мөрөөдөлтэй иргэдийг бэлтгэх гэдэг. Тэгвэл хүсэл мөрөөдлөө таньж авахын тулд зүгээр ганцхан сакс тоглоод энэ миний мөрөөдөл асгүй биш гэж орхиж болохгүй. Олон төрлийн хөтөлбөр үйл ажиллагаанд ороод за энэ байж болох юм байна, энэ байж болохгүй юм байна. Энэ төрлийн хөтөлбөр үйл ажиллагаа оюуны одоо төрлийн юм надад тохирох юм байна. Эсвэл урлаг тал руу тохирох юм байна гэдэг зүйлийг л цуслан очиод туршиж үзэх байхгүй. За энэ нэг юу гэдгийг шатрын клубт явж үзээд за шатар бол окей болж байна. Би энийг илүү хичээллээ. За сакс болж байна. Энийг илүү хичээллээ ч гэдэг юм. Ингээд нөгөө хүүхдүүд өөрийн сонирхлын одоо хотод ч юм уу энэ нэгэ турших боломжгүй зүйлсийг цусн дээр очиж нэг дор одоо 7 хоногийн хугацаанд туршиж үзээд за энэ миний сонирхол юм байна. Энийг би илүү хөгжүүлэе гэдэг сонирхлоо олж авах. Цаашлаад хүсэл мөрөөдлөө олж авах. За цаашлаад бүр тэр нөгөө мэрэгжлийн байгууллагуудтай хамтарсан жишээлбэл хөл бөмбөгийн ээлж, саксны ээлж гэх юм бол бид нар нөгөө мэрэгжлийн багш нарыг авчираад өгчдөг. Тэгэхээр тэр багш нар ирээд нөгөө хүүхдийг илүү за чи бол саксаар явахд үнэхээр сайн хүүхд байна шүү. Энийг илүү хөгжүүлээрэй гэд тэр нөгөө чаддаг зүйлийг нь чиглүүлэх гээд. Ер нь нэг 7 ур чадварыг танах бас онцлсон байх шиг байсан. Ер нь зүгээр яг хөтөлбөрлөгөө жаахан дэлгэрэнгүй оруулалтын бас яг ямар онцлог хөтөлбөрүүд бас байна. Тэгээ бас одоо юу гэдгийг сургуулийн орчинд, гэр бүлийн орчинд одоо хүүхдүүд өгч чаддгүй нэг тодорхой сорилтууд байх гэдэг шүү дээ. Тэгээ ур чадварууд суулгах гээд яг тэр тал руу жаахан. Тэр 7 ур чадвар дээр бид нар ер нь сүүлийн 10 жил нэлээд сууж агаад ер нь цуслангийн хөтөлбөр үйл ажиллагаа хүүхдэд ямар үнц өгдөг юм бэ гэдгээ баахан зүйлийг жагсааж бичиж агаад ерөнхийдөө 7 дээр бид нар авчирсан. Тэгээд тэндээс яг хамгийн нэгдүгürt нөгөө нийгэмших. За багаар ажилд сурах, өөрийгөө илэрхийлэх гэдэг нь бол угаасаа эцэгчүүд мэддэг нь ер нь хүүхдүүдээс цусланд явуулж өөрийг нээлттэй хүүхд болгоод байгаа гэж. За эндээс би нэг зүйлийг онцлоод ярил нөгөө өөрийгөө сорж хязгаараа давна гэдэг давуу тал байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл манай нөгөө X ажиллагаа гэдэг хөтөлбөрт хүүхдүүд оролцоод хийж чадахгүй байгаа зүйлийг тэр аюулгүй орчинд өөрийгөө жоохон челленжлээд. За жишээлбэл зүгээр энгийнээр морь унах гэдэг чинь бас нэг төрлийн челленж байна. Тий. Хүүхдүүд морь унах чадахгүй байлаа. Тэгвэл цусн дээр очиод морин дайруулгын клубт ороод морь унах айдсаа даваад гарах. За тэрний дараа нөгөө морийг арай ондоогоор харж шít. Тий. За морьтой холбоотой ярих юм бол зүгээр бид нар морийг ингээд эхлээд зүгээр ингээд хөтлөөд тойруулаад унаад явах. Цаашлаад нөгөө хүүхд морьтой ингээд зөвхөн бид нар морь ингэдгийг шүү гэж ярихгүй зүгээр морь унаад ингээд явж байхдаа Монгол хүн чинь ер нь морь унжиж тэр тий одоо юу гэдгийг тийм Монгол гэдэг мэдрэмж шүү дээ. Одоо бид нар гадагшаага очихоор хамгийн түрүүнд асуудаг чи морь унж чаддгүй гэдэл асуу шүү дээ. Гэтэл нөгөө хотод байгаа хүүхд чинь морь он чадахгүй гэвэл Монгол гэж нөгөө identity бидний нөгөө Монгол гэж яриад байх юм бахархалтайгаар хэлж чадахгүй гэдэг чинь их зүйл байгаа байхгүй. Яг морин тойруулгын хөтөлбөр бол манай дээр яг л сүүлийн үед хөгжүүлээд явж байгаа. Бид нар яг нөгөө тустлан гоё хийж амжааг байгаа. Ер нь хөгжүүлж байгаа гэсэн. Одоохондоо бол бид нар яг хөтөлч ингээл явж байгаа. Явандаа бол би морин тойруулах хийгээд тэнд ингээд хүүхд морийг унаад ингээд 7 хоногийн хугацаанд өдөр бүр морь унаад явдаг тийм хөтөлбөр хиймээр байгаа. Тэгэхээр морь унаад явна гэдэг чинь тэгээд бүр үгээр илэрхийлэхийн аргагүй. Одоо 800 жилийн өмнө монголчууд яаж дэлхийг байлдан дагуулваа, хэн хүмүүжүүлээ чиглүүлж вэ? Мэдээж тэнд одоо ингээд нөгөө Монгол одоо нөгөө хаадын гүн юм байгаа штэ тэгээ за чиглүүлж байгаа хүн байгаа тийм лидерүүд байна. Гэхдээ нөгөө талдаа тэр морь бол монгол хүнийг яг бэлдсэн байгаа байхгүй. Яг датал ороход одоо бие хаа тий хурдан шаламгай байдал тэр болгоныг бол морь хүмүүжүүлжсэн байна гэдэг. Ер нь ингээ морь унаад ирэхээр хүмүүс дотроос нь мэдэрдэг. Тэгэхээр энэ гоё мэдрэмжийг л тэр хүүхдүүдэд бас өгмөр байгаа юм. Зүгээр насны ангиллын хувьд бас хөтөлбөрүүд бас ялгаатай байгаа бах тий. Яг
Ер нь наадмаас өмнөх ээлжүүдээр бол их бичлэн нөгөө бага дунд насныхаа явдаг. зөв. Тэр нөгөө бага дунд насныхан дээр бид нар ч нөгөө бяцхан манлайлагч хөтөлбөр, за хөл бөмбөгийн хөтөлбөрүүд ороо явж байгаа бол өсвөр насныхан дээр яг түрүүний нөгөө сорилт хөтөлбөрүүд ороод байна. За нөгөө сая сорилт гэдэг дээр жоохон нэлээд дутуу ярьчлаа. Ер нь бас хөгжүүлж байгаа хөтөлбөрөөр дурдах юм бол Тэмүүжин гээд түрүү нөгөө хөтөлбөр бид нар нэлээд хөгжүүлж байгаа. Зөв. 16 нас хүрсэн хүүхэд цуслан дээр ирээд өөрийгөө илүү нөгөө челленжлээд явах хөтөлбөр байхгүй. Тэгээд яг яагаад Тэмүүжин гэдэг нэр өгсөн гэхээр Тэмүүжин зүгээр Тэмүүжин байж байгаа таан болоогүй. Тэр амьдралын нухчаан дундаас хаан болж шít. Тэр нухчаа тэгвэл юу байсан бэ гэдгийг бид нар өнөөдөр хүүхдүүдэд мэдрүүлж чадахгүй шít. За чи гараад ингээд яв гэд бид нар хүүхдүүдэд гаргаж чаддаг. Тэгвэл аюулгүй орчин тэр цуслангийн орчинд аваачаад жоохон челленжтэй хөтөлбөр өөртөө авъя. Тэгээд тэрийгэ давж гараад юу гэдгийг челленж хийж юм байна. Ер нь тэгвэл Чингис хаан нэрэл зүгээр байж байгаа хаан болчоогүй юм байна ч юм уу те. Энэ мэдрэмжийг өгөх хөтөлбөрийг бид нар хөгжүүлж байгаа юм а. Тэрний одоо хамгийн наад захын хөтөлбөрүүд бол одоо манай 11-р ээлж X ажиллагаа гэж ажиллаж байна. Одоо модон дундах одоо сорилттой хөтөлбөрүүд ч юм уу те. Ер нь зүгээр хүүхдэд сорилт гэх юм бол зүгээр цусланд ганцаараа очиж байгаа нь хүртэл сорилт бас байдаг. Тий. Тэгээд юу гэдэг гэртээ ингээ байсаар хагаад би хүмүүстэй харьцаж чаддгүй юм. Тэгвэл тэр ингээд тийш тэ миний хүүхд угаасаа хүмүүстэй харьцаж чаддгүй юм чи цусны яваад яадгийг 18 жил тэгвэл ганцаараа хажууд нь байл та. Тэгвэл оюутан болоод яах юм те ажлын байран дээр гараад яах гэдэг асуултыг одоо эцэгчүүд өөрсдөөс асуумаар байна. Тэгвэл багаар гаргаад үзэх хэрэгтэй. Эхний жил одоо юу гэдгийг 1-5 хоног цусан дээр очлоо тэр хүүхдийн хувьд сорилт байсан бол дараа тэр нь сорилт биш болчихно. Амархан зүйл болчихно. Би цусланд явъя. Очоод шинэ найз нөхдүүдтэй болъё. За тэнд нэг X ажиллагаа гэдэг хөтөлбөр байдаг. Би өмнө нь нөгөө тэр дүүжин шатаар нь явж чадаагаа одоо явж үзээ ч юм уу. Ингээ хүүхдүүд нэг нэгээр өөрийгөө нээж илрүүлээд тэр сорилтуудыг тэр тухтай бүсээ ерөөхдөө багаар л ингээл тэл орчин гэх юм уу да хүүхдийн төсөлтэй. Тэгээс танах яг Монголын хувьд чинь байгаль тэгээд соёл уламжлалын хувьд одоо бас нэлийн баялаг одоо яг үгдгийн туслангийн үйл ажиллагаа явуулахад нэлийн их давуу талтай гэж харагдаад байгаа шүү дээ. Ялангуяа танах бол ингээд бас зөвхөн дотоодоо биш nolon улсад бас гарах тийм алс яриатай гэж ойлгосон. Тэгэхээр үгдгийн одоо энэ соёл уламжлал Монголын байгалийн одоо орчинд энэ өгөгдлийг ашиглаад бас цаашаа энэ туслангийн үйл ажиллагааг гадагшаа өөрөөр хэлбэл гаднаас одоо хүүхдүүд авахтал тэр бас яаж ажиллах уу? Тэгэхээр чинь соёлын одоо солилцооны аягүй том гоё хэрэгсэл болох гэдэг шүү дээ. Тий. Яг нөгөө анх би хэлжсэн чинь нөгөө боловсролын байгууллага учраас төр засгаас дэмжих ёстой гэдэг. Гэтэл бодит байдал дээр бол тийм юм байхгүй. Бид нар өөрсдөө яах аргагүй энийг нөгөө үнэхээр л хийх гэж байгаа бол аагаас нь яа хүртэл судлахаас өөр арга байхгүй. Тэгээд 16 онд би яг Японд очиж сургалтанд суугаад тэр бол нөгөө дэлхийн захирлуудын туслангийн захирлуудыг нөгөө сургадаг тийм сургалтанд суусан. Тэгээд тэнд болохоор хүүхдийн туслан ингээд ажилуулгатай холбоотой бүх зүйлийг зааж байгаа. Одоо багш нараа хэрхэн бэлтгэх, хөтөлбөрөөр хэрхэн бэлтгэх, ер нь орчин чинь ямар байх, ер нь хүүхдэд тээвэрлэхдээ автобус чинь ямар байх юм бүх юмыг зааж байгаа. Тэгээд тэнд явахдаа би ингээ Япон, Солонгос, за Хятад, Америк ингээ туслангуудыг ер нь жил болгоо ингээ очиод харахад Монголын одоо өгөгдөл, байгалийн өгөгдөл, локейшны хувьд бол бусдаас гологдоод байх юм байхгүй. Яг л нөгөө камп хүүхдийн туслан юу болгох хэвээр тэр орчин бүгд биднэрт байгаа байхгүй. Тэгээд тэр утгаараа бид нар алсын араагаа ер нь Азийн жишг цуслангийн стандартад хүргье гэдэг гэж тодорхойлоод явж байгаа. Тэнгүүд угаасаа л нөгөө Хятад, Солонгосоос харахтаа танах ч нөгөө Европоос ч юм уу Оросоос хүүхдүүд ирэх боломжтой юм локейшн байна гэж сонирхож ирээ. Тэгээ сүүлийн ер нь 8-9 жил бол яг өөр Монгол Хятадаас хүүхд аваад тэгээ энэ жилээс бид нар Тайван, Солонгосоос бас хүүхдүүд авч байгаа. Тэгээд яг нөгөө бодит байдал дээр хүүхдийн цуслангийн үнэлгээ бол одоо Монгол харьцангуй хямдхан. Бид нар нэг $150 байгаа байхгүй 7 хоног. Агил гадны цуслангуудын 7 хоногийн төлбөр нь $100-оос дээш байгаа. 150, зарим нь $200 ч юм уу те. Яг тэгэхээр нөгөө хөтөлбөр төр үнэлгээгээ гаргахтаа давхар нөгөө эрсдэл гэдэг зүйл байгаа байхгүй. Тэр хүүхдийг эрсдэлгүй, аюулгүй байлгахын тулд тэрийг дагаад нөгөө үнэлгээний өндөр явуулаа явчихдаг. Тэгээ тэрийг нөгөө эрсдэлгүй байлгахын тулд нөгөө үнэтэй багш нар, хариуцлагатай багш нар одоо тэр хоол хүнс бүх юм ингээд дээштэй явчихж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар тэр төвшөнд хүрэхин тулд одоо байгаа Монголын төлбөрийг шууд одоо юу гэдгийг хоногийн $100 гэвэл бас хэцүү болоо явчихсан. Тэгэхээр нөгөө талдаа бид нар туслан хөгжих ёстой. Тэгээ тэрийг нөгөө coverлох зүйл чинь бид нар гаднаас ер нь хүүхдүүд авъя.
Ялангуяа сүүлийн үед бол өвөр Монгол Хятадаас нэлээд сонирхож байна. Тэр хүүхдүүдийг бид нар Монголын төлбөрөөс нэг 2-оос 3 дахин үнэтэй авчи. Гэтэл одоо энэ жил бол бид нар Тайванаас хүүхд авахд бол Монголын төлбөрөөс нь 3 дахин үнэтэй авч байгаа. Гэхдээ тэр төлбөр нь стил Тайванчуудад бол маш хямдхан сонсогдож байгаа. Зөв. Бараг л та нар наа төлбөрөө нэмээч ээ. Илүү юу гэдэг төлбөрөө нэмээд нөгөө орчин аюулгүй тал юу гэдгийг сайн багш нар авах дээр ажлууд яадаг юм бэ гэдэг талаар зөвлөж байгаа байхгүй. Тэр угаасаа бид нар тэр тал руугаа л явна, төлбөр нэмэгдээд явна. Тэгээд зорж байгаа зүйл нь гаднаас илүү сайн хүмүүс авъя гэж бодож байна да. Багш нар орчин гэснээс ер нь бас эн чинь тодорхой шаардлага байгаа шүү дээ. Нэгдүгээр танаа багш нараас яаж ирнэ, ямар стандарт шаардлагыг бэлтгэж байна. Хоёрдугаар одоо бас цуслангийн дэд үсгээд бас нэг тусгай бас нэг тийм ерөнхий стандарт байдаг хөө. Энэ талаар дэлгэрүүлж ярил. Бас хүүхдүүдийг явуулах эцэг эхчүүд бас хэрэгтэй мэдээж шүү дээ. За яг 2023 онд нөгөө цуслангийн стандарт шинжлэгдээд тэгээд үүний дагуу бол нөгөө стандарт хэмжилсэн газраас бид нар тохирлын гэрчлэгээ авах хэрэгцээ шаардлагатай болсон. Тэгээд ер нь тохирлын гэрчлэгээ нь болохоор тухайн орчин бол цуслан бол орчны хэмжээнд бол аюулгүй байж одоо чадж байна. Жишээлбэл галын аюулгүй байдал ч юм уу тийм. За галт тогоон ч юм уу. За мөрөөдөл цусна бол одоо хувийн сургуулиудаас хамгийн анх тохирлын гэрчлэгийг авсан. Энэ жил бид нар 3 дахь жилдээ сунгагдаад явж байгаа. За тэгвэл тэр тохирлын гэрчлэгээс хүүхдийн цуслан гэж ялгаж өгөх зүйл нь болохоор хөтөлбөр байдаг. За тэр хөтөлбөрийг явуулах багш нар байдаг. Тэгэд тэр багш нарыг ерөөхдөө хүүхдийн цуслангийн багш нарыг бэлдэх хөтөлбөр Монгол улсын хэмжээнд байхгүй. Юу гэдэг юм бэ? Бэстэр ч юм уу багшийн сургууль дээр тийм юм байхгүй учраас бид нар сүүлийн 3 жил яг ерөн төгөл цуслангийн багш бэлтгэхэд одоо ямар агуулгуудыг мэдсэн байх хэрэгтэй юм бэ гэж судлаад гаргаж ирээд одоо тэн дээр чи би нэг 16 онд яг Японд сурсан нөгөө эрдэм гэж байгаа шүү дээ. Ерөн төгөл захирлуудын төвшөнд ямар байх хэрэгтэй? За хаб менежерийн төвшөнд ямар байх хэрэгтэй? Багш нараа юуг мэдэх хэрэгтэй? Тэгэд бид нар багш нарын төвшөнд бол одоо гаргаж ирчээд явж байгаа. Тэгээд энэ жилийн бид нар сургалтыг бол нийслэлийн хүүхэд гэр бүл хөгжил хамгааллын газар тэндээс бол сертификатын баталгаажуулаад за нөгөө хүүхдийн хөгжил хамгаалал тал дээрээс бол Монгол Улсын боловсролын сургуулийн боловсрол судлалын сургуулийн нийгмийн ажлын танхимтай хамтраад ингээд мөрөөдөл олон улсын хүүхдийн төвөө манай байгууллага 3 байгууллага хамтраад ер нь багш нарыг бэлдсэн. За тэн дээр цуслангууд дээр ажиллах дадлагын оюутнууд за мөн одоо манай багш нараа өөр бас нэг ганц цуслангуудаас багш нараа суулгаад ингээд багш нарыг бэлдсэн байж. Тэгэхээр энэ нөгөө сургалт нь бид нар юу гэдгийг нэг талдаа бол бид нар мөрөөдлийн цуслан дээр ажиллаж байгаа багш нарыг бэлтгэхэд нэлээд анхаардаг. Гэхдээ нэгэнт энэ агуулга явж байгаа юм чи энэ агуулгыг тэгвэл бусад цуслангууд ч гэсэн авч бас болох байхгүй. Одоо ингээд цуслангийн зах зээлийг харахаар бид нар чинь нэг 6-аас 8% дээр л хурж ажиллаж байгаа хүүхдийн цуслан. За тэгвэл цуслан дээр нэг юм асуудал гарчээ гэдэг яриа болохоор мөрөөдөл ч юм өөр ямар нэгэн цуслан гэхээр биш ер нь салбараар нь үлээг авч чаддаг. За цуслын ер нь эрсдэлтэй мэ боли гэдээ ойлгочтой эцэгчүүд. Гэтэл тэрийг байхгүй болохын тулд бид нар цуслангийн багш нар дээрээ л анхаарал бэлдээд байгаа. Ер нь цуслан дээр гарах асуудал нэг тал нь бол багш нараас болж нөгөө тал нь бол одоо юу гэдэг хоол хүнсний аюулгүй байдал ч юм уу. Энэ хоёр зүйл нэлээд түлхүү давамгаалдаг байхгүй. Тэгэхээр одоо ялангуяа захирлууд би хэлмээр байгаа байхгүй. Одоо таны өмнөөс тэр хүүхдэд ажиллаж байгаа хүн чинь багш. Тийм учраас цуслангууд бол багш нараа бэлтгэх тал дээр маш сайн анхаарах хэрэгтэй. Тэгээ сүүлийн үед яг анхаарч эхлэх гэж байна. Гэхдээ л ер нь бол муу байна. Тэгээ энэ жил бол нийт улсын хэмжээнд 40 орчим цуслан ажиллана гэхэд бид нарын сургалтын дээр нэг 80 багшаа сууж байгаа байхгүй юу. За зарим нэг цуслангаас 1-2 хон цуслан ч юм уу багшаа суулгах ч юм уу. Тэгэхээр энэ бол үнэхээр хангалттай зүйл. Тэр эцэгчүүд бол тухайн цуслангаасаа бол багш нараа яаж бэлдсэн бэ гэдэг юм бас нэг талдаа шаардах хэрэгтэй. Яагаад тэгэхээр таны хүүхдтэй хэн ажиллах юм бэ гэдэг. Тэгээ тэрийг шаардахгүй учраас нөгөө цуслангууд юу гэдгийг багш нар дээр яадгийн бид нар юу гэдгийг тэрний орнд нэг саксны талбайгаа барьсан дээрч гэдэг юм. Ингээд яг ясамын дээр саксны талбайгаас илүү тэр багшийг сайн бэлтжиж саксны талбай байхгүйсэн ч сайн багш нар бол хүүхдүүдийг зөв чиглүүлээд явчихдаг байхгүй. Танах ч юм Бутсан бүрт. Тийм Төв аймгийн Бутсан тийм шүү дээ. Одоо Сүгнэгрийн яамны яг уртлын Баянголын яам гэж байдаг. Байгалийн тогтцол үнэхээр өсөлтөнтэй тийм гоё газар байдаг. Улаанбаатар хотоос 75 км яваад байна. Энэ нь орчин дэд бүтцийн талаар жоохон тодруулж хэлвэл. За орчин гэхээр хамгийн нөгөө нэгдүгээр хүүхдийн цуслангийн орчин бол юу? Байгальтай ойрхон байх ёстой байдаг. Одоо энд нөгөө байшинд те шавар ханы дунд гэж ярьдаг шүү дээ. Гарч байгаа бол тэнд очиод модон байшинд модон орон дээр хэвтгэхэд гадаа шууж ирж явах сонсох.
За энэ бол нөгөө бид нөгөө өмнө нэг гадны нөгөө Америкийн нэг экспо цуслангийн нэг арга хэмжээнд орж байгаад яг тэр хүн хэлжсэн баг. Ер нь та ингээд цуслангийн өвөд тодорхойлж байна. Одоо Америкийн цуслангууд бол мундаг хөгжсөн байна. Бид нар яах вэ гэж асууж байхад үгүй тийм бид нар шиг ингээд супер хөгжих ч юм уу те энэ чинь нэг онцгой зүйл байхгүй штэ. Ер нь хамгийн наад захын зүйл нь ерөөсөө л тэр. Тэр чинь байгаль чинь дэлхийд дээр хаасаагүй л байна. Тэгвэл тэр байгалыг хүүхэд мэдрэх хэрэгтэй. За тэр байгаль дээр очиод хөтөлбөрт оролцох. За тэр аюулгүй орчинчил хүүхдийн цуслан байна. За тэгээд тэр дэд бүтцийн хувьд жишээлбэл хүүхдийн цуслан дээр янз бүрийн нөгөө гадны хүмүүс орох, гадны амтан, гадны дөрвөн биет одоо нөгөө дөрвөн дугуйтай машин тэрэг явахгүй ийм аюулгүй тийм орчин мэдээж байх хэвээр. За тийшээ очиж байгаа зам харгуй бол бас аюулгүй байх хэвээр. Тэгээд сүүлийн үед яг манай ер нь нэг гологддог зүйл нь зам байсан. Гэхдээ нөгөө талдаа би болохоор манай зам бол тэр манай байгалыг хамгаалж байгаа гэж айгүй бахархдаг байсан. Гэхдээ зам бол харьцангуй гайгүй засагдчихж байгаа одоо. Одоо ингээд өнгөрсөн цагаан сар хичээл ингээд харж байгаад хүүхдүүд ингээд хамаатнууд золох гээд ирж хүүхдүүдийг харж байхад ингээд нөгөө нэг одоо утасны хамааралд ингээд бүр орцсон. Одоо айгүй тийм гонхтэл дүр зураг яваад байна л та. Тэгээд танах чинь бол бас утасгүй. Тий, ер нь утсыг хориглоно. Утсыг авчрахгүй байхыг одоо ер нь манай хориглох заалтан дээр байдаг байх утасгүй нэ. Утастай ирчих юм бол бид нар хураагаад авчдаг. За шаардлагатай тохиолдолд одоо ээж аавтайгаар харвал нөгөө харьцааны багш гэж тусдаа гарцсан. Тэр багш нь бол байнга ээж аавтай нь яриулах, хүүхдүүдийн зураг мэдээлэл аваад мөрөөдөл цусан нэгдсэн групп гэдэг тэр групп тэр зургийг нь оруулах. Ингээд нөгөө бусад хэрэгцээ шаардлагууд нь бид нар өөрөөр хангаж авчдаг. Зөв. Одоо яг нөгөө нэг сургуулийн орчинд бас нэг зарим нэг асуудал байгаад тах шиг нөгөө үеийнгийн дээрлэхэлч гэдэг юм уу, эсвэл цахим гадуурхалж гэдэг юм. За эсвэл одоо нөгөө цахим хамаарал те сайн ярьд ингээд нийтлэг бас одоо асуудал гэх юм уу, орчин үеийн ийм одоо хөгжлийн сорилт байгаад л хүүхдүүдийн хувьд те хүүхдүүд маань илүү бас ийм ганцаардах төлөвөр орчоод байж гэдэг юм. Эсвэл анхаарал төвлөрөл нь сайн байхгүй ч гэдэг юм уу. Тэгэхээр яг энэ талаас нь бас яг танаа ерэн цуслан те танаа ерэн цуслан бас яаж энэ асуудлуудыг шийдэхэд те түрүүний яриад байгаа хоёулын хүүхдүүд илүү нийгэмшүүлэхтэй хамт олонтойгоо ажилтдаг болоход бас цуслан ямар үг өсөх ёстой гэдэгтэр жаахан тодруулаад тэгээд хоёулын подкаст өндөрлөе гэж. За тэгээд ер нь яг түрүүний асуудлуудыг шийдэх хамгийн том нөлөөллийг бол хүүхдийн цуслан үзүүлж чадна. Яг тэгэхээр тэн нэгдүгээр утасгүй орчин байна. Хоёрдугаар утасгүйгээр бид нар байж болдгийм байна гэдэг мэдрэмжийг хүүхдүүд бас тэндээс авах байхгүй. Тэр чинь нөгөө багийн ажиллагааны янз бүрийн хэрэглэгдэхүүнтэй тоглоом гэж байна. Ямар ч хэрэглэгдэхүүн байхгүйсэн ч тэр нөгөө хамт олон тоглож болдог тоглоом гэж бас байгаа байхгүй. Тэр болгоныг сураад авсан дараа нөгөө анги дээрээ очиод тоглох. Эсвэл гэртээ ээж аавтайгаа тоглох ч гэдэг юм уу. Утасгүй нэрээ бид нар байж болох юм байна шүү дээ. Утасгүй байхаар чинь айгүй одоо юу гэдгийг зөвхөн хуучин болвол ингээд утастайгаа байж ажил нөгөө юм л болвол ингээд утас руу явдаг те ингэнгүү байсан ч бас болохоор юм байна шүү гэдэг мэдрэмжийг нэгдүгээр хүүхдийн цуслангаас олж авч байгаа. Дараагийн зүйл нөгөө үүдингийн дээрлэхтийн талаар ярьж байгаа те. Тэгэхээр тэрийг бас шийдэхэд хүүхдийн цуслан маш том нөлөөтэй байдаг. Ялангуяа анги хамт олноороо сургуулаараа цусланд амархан. Яагаад вэ гэхээр тэнд нөгөө хүүхдүүд бол нөгөө нэгнээ зарим нь бол нөгөө зоригтойгоор дээрлэх чинь. Гэтэл ихэнх тохиолдолд мэддэггүй. Би дээрлэгч үр дагавраа мэддэггүй шүү дээ. Би дээрлэх чинь гэдгийг мэдэхгүй л ингээ яваад байдаг. Гэтэл тоглоом хүүхдийн цуслан дээр хамгийн түрүүн чинь нөгөө хөтөлбөр буюу тоглоомын хөтөлбөр явж байна. Тэр тоглож байхдаа тэнд нөгөө хүүхдүүд нэг нэгнийгээ илүү таньж мэдчихэдэг. Одоо юу гэдэг нь жишээлбэл манай дээр хэрэгж байгаа сейлийн хөтөлбөр дээр нийгэм сэтгэл судлалын нөгөө ялгаатай байдлаа таньж мэдэх. За ингэснээр манай найз ингэж хэлэхээр нэрээ гомдчих тийм ээ би тэгвэл тэгж хэлэхгүй байж юм. Гэтэл би бас ингэдэгтэй адилхан манай найз бас ингэдэг юм байж тэгээд нэг нэгээ илүү таньж мэддэг байгаа. Ингээд таньж мэдэхээр тоглоомын хөтөлбөр явахаар хүүхдүүдийн донд нөгөө үүдингийн дээрлэхэлд бүлий гэдэг зүйл чинь байхгүй болж байгаа. Одоо хүүхдүүдээр очиж за чи нэгнээ битгий дээрлэхэд байгаа ч гэж хэлэх шаардлагагүй гэсэн. Цуслангийн хөтөлбөрт орсноор. За энд ялангуяа багш нар хамт хүүхдтэйгээ цуслангийн орчинд ингээд орсноор энэ бол маш том давуу тал болдог. Одоо хуучин бол багш нар бидний үед бол болохгүй байх юм бол загинчдаг ч юм уу. Тэгээд хүүхдүүд нь ч гэсэн багш нараа аягүй сайн сонсдог байсан бол одоо нөгөө үеж байгаа өөрчлөлттэй байна тий. Багш ингээд хамаагүй үг хэлж чахлаар зарим нь бичлэг хийж, зарим нь болохгүй байна тий. Зарим хүүхдүүд гомдоод ээж аавдаа хэлж. Тэгэхээр багш болох юм шиг болохгүй юм шиг юм нэг нөхцөл байдал тий ирчээд байна тий. Гэтэл тэрийг чинь шийдэх арга чинь ерөөсөө бас хөтөлбөр тоглоом арга байхгүй. Одоо сая энэ жил манай нөгөө багшийн сургуулийн дээр сургуулийн багш, элит сургуулийн багш, за цэцэрлэгийн багш бас сууж байгаа. Тэгээ энэ агуулга нэрээ бидний одоо энэ академик
сургалтын дээр их үр нөлөөтэй чухал байх шүү. Багш нар тэр арга техникийг мэдээд авчвал нөгөө ангитайгаа тоглуулад ирэхээр тэр ангийг чиглүүлэхэд заавал загнах том дугаар гаргах шаардлагагүй. Хүүхдүүд юу гэдэг багштайгаа нэг харилцаа багшаа үгийг сонсч эхэлж байгаа. Тэр үзэгдэл болохоор цуслан дээр 5 хоног 7 хоног болоход бий болчдөг. Хүүхдүүд цуслангаас явахдаа уйлдаг. Тэ багштай нэг дасцсан байдаг. Хоорондоо айгуу дасцсан байдаг. Тэгэл боо юм болдог байхгүй. Тэр чинь юу вэ гэхээр л яг л нөгөө зөв чиглүүлэхдээ зөв хөтөлбөр, тоглоомын хөтөлбөр байдаг байхгүй. Тэгээ сүүлийн үед бас нэг факт хэлэхэд энэ хөтөлбөрийг бас нөгөө хүний нөөцийн байгууллагууд бас авч байна. За. Одоо 100, 200 манайх дээр ч хамгийн их нөгөө 600-тай E-Mart чинь 18 онд л авч байсан. Тэгээ зүгээр нөгөө одоо байгууллагын зугаалгахыг биш зүгээр нэг хүний нөөцийн сургалт багийг идэвхжүүлэх сургалт биш тоглоомын хөтөлбөр зүгээр авчиж байгаа. Тэгээ тоглож байхдаа юу гэдэг дарга байна зэрэг байна хамтдаа тоглоод нэгнийгээ илүү таньж мэдээд нөгөө баг илүү нягтраад байгаа. Илүү нөгөө үр дүн гаргах гэдэг шүү дээ. Тэгээд эргээд нөгөө түрүүнийхэн асуултанд ороход нөгөө анги хамт олонны уур амьсгал сайн байхаар хүүхэд суралцах бүтээмж нь өндөр байдгийн байна. Нөгөө ангидаа ирэхээр айгүй дуртай ирдэг. Тэгээ нэгнээсээ нөгөө мэдхгүй юм асуудаг ч юм уу. Энэ харилцааг чинь хагалж байгаа зүйл ерөөсөө тоглоомын хөтөлбөр байгаа. Тэгээ энэ утгаараа яг манай цуслангийн тоглоомын хөтөлбөр бас сургуулиуд дээр хэрэгждэг. School camp гэдэг одоо 4 цаг, 8 цаг бүр хоногийн майхантай хөтөлбөр хүртэл бас хэрэгждэг. Зөв. Тэгэхээр юу гэдэг нь заавал цуслан дээр бас одоо амарч амжаагүй эсвэл нөгөө ангиараа амрах боломж байхгүй тохиолдолд анги дээрээ энэ хөтөлбөрүүдийг бас хаалгаад авч болох боломжтой. Энэ нь эргээд нөгөө үе тэнгийн дээрлэхэд эсвэл анги хамт олонны уур амьсгалыг сайжруулахад маш том үр нөлөөтэй байна. Нэг зүйл зүгээр сонирхоход одоо юу гэдэг эцэг эхчүүд тандаад за танаа хүүхд ингээд маадны 7 хоноод явлаа, 5 хоноод явлаа, ирэхэд иймэрхүү байсан ч гэдэг юм. Тийм эрэх холбоог нь бас ямар нэгэн байдлаар танаа хангадгүй. Тодорхой юу гэдгийг тайлан гэх нь хаашийн те зүгээр юм нэг мэдээлэл өг. За хүүхд ч ирэхэд иймэрхүү авиас нь илэрсэн хийсүүч гэдэг юм үү те. Одоо яг наадах чинь яг ингээд яг системээр манайх хөгжүүлж чадаагүй. Ер нь хөгжүүлэхийг зорж байгаа зүйл. Яг бидний яг харилцдаг нэг зүйл нь бол нөгөө мөрөөдөл цуснгийн пэйж уудс. Гэтэ энэ яг төлхөө задгаа явчихдаг бол нөгөө мөрөөдөл цуснгийн нэгдсэн групп гэдэг эцэг эхчүүд амар шүүгдэг зарим групп байдаг. Тэр дотор зарим эцэг эхчүүд хуваалцах. За тэн дээр эсвэл нөгөө бүлгийн багш нар манай хүүхдүүд өнөөдөр ийм хөтөлбөрт оролцлоо гэдэг ч юм ингээд хуваалцах зүйлс бол байдаг. Яг түрүүний таны нөгөө асуудаг яг энэ хүүхдээр ийм татаад ийм үр дүн гарсан шүү гэдэг юм болох тэр одоохондоо яг төгс хөгжсөн юм байх. Ер нь гэхдээ төлөвлөгөө байгаа юм тий. Гоё мөрөөдөж байгаа юм уу те. За баярлалаа. За ингээд подкаста энэ дугаараа ингээд өндөрлөе гэж бодож байна. Тэгээ яг зүгээр хөтлөгчийн зүгээс нэмэхэд одоо магадгүй зүгээр миний хувийн ажиглалтаар орчин үеийн хүүхдүүд магадгүй хамгийн их суралцах хэрэгцээтэй тийм нэг үе юм шиг санагдаж байгаа. Өмнөх үеүүдтэй харьцуулахад тэгээд угаасаа байнга суралцна гэдэг бол одоо үний амьдралын баг хэм маяг болсон тий. Эцэг эхчүүд төр хүүхдүүд төр. Тэгээ ялангуяа орчин үеийн хүүхдүүд бол мэдээж зөвхөн албан одоо боловсролын институтээр яваад бол амьдрал хэрэгтэй ур чадвар бүх мэдлэгийг олж авах угаасаа болцоог болчлаа тийм нөөцсөн ч байхгүй. Тийм учраас янз янзын албан бус юм системүүдээр орж янз янзын мэдлэг одоо ур чадваруудыг эзэмших угаасаа юм зайлшгүй шаардлагатай. Тэрний нэг одоо үндсэн оновчтой шийдэл нь бол цуслан гэж одоо угаасаа тийм байдаг тийм ээ. Тэгэхээр бол ямар ч гэсэн хүүхдүүдэд явуулаад үзэхэд одоо алдахгүй ямар ч гэсэн тийм ээ. Явуулаад үзэх хэрэгтэй хүүхдүүдийн чинь одоо шинэ ур чадвар авиасууд нэгдэн илүү одоо өөр хүн одоо өөр нөөц болцоотой хүүхэд байж гэдэг нь бас харагдаж шүү дээ. Янз бүрээр. Тэгэхээр бол хамгийн гол нөгөө нэг орчин солигдчих хүн өөрчлөгддөг. Энийг чухал үрийг цуслан гүйцэтгэж юмаа. За ингээд үзэх сонсох та бүхэн бизнесийн подкастын бизнес одоо YouTube channel-ыг дагаарай, лайк, шеэр, комментээр биднийг дэмжээрэй. За ингээд мөрөөдөл цуслангийн захирал цогт магна бизнесмен подкастын дугаарт оролцлоо. Энэ зам бас ичаал ихтэй л ах тий ажилт амжилт хүсье. Баярлалаа. Тэгээ одоо эцэгчүүдтэй хандаж хэлэхэд хүүхдүүдэд заавал хүүхдийн цусланд амраагаараа. Гэхдээ заавал мөрөөдөл гэхгүй одоо Улаанбаатарын тойроод 20 гаруй цуслан байна. Гэхдээ цуслангаа сайн судлаад тэгээд хүүхдтэй итгээд цусланд амраагаад үзээрэй. Хүүхдүүд бол эцэг хэн байхгүй тохиол хүүхдүүдээс айгүй хүч гардаг. Тэгээ хүүхд өөрийгөө илүү их нээж хөгжих талбар бол хүүхдийн цуслан шүү гэж хэлье. Тэгээд нэвтрүүлэгтээ урьж оролцсон баярлалаа. За баярлалаа.